За сайн байцгаана уу сонсогчдоо. Өнөөдөр манай шинэ ирний шинэ хүн подкаст юм байна. Зочноор манай саяхан төгссөн хөтөлбөр 8-ын төгсөгч Аз Жаргал маань ирсэн байна. За сайн байна уу Аз Жаргалаа? Сайн байна уу? За Аз Жаргал маань ер нь өөрийнхөө туулаасаа бас бидэрт хуваалцаач яг энэ сүнслэг зам руу орох үедээ яг юу мэдэрч ингэж орж исэн бэ тэр талаараа ч юм уу? Яг сүнслэг замлыг сонирхоод ер нь 1 жил харан болж байгаа юм уу? Сүүлийн 1 жилийн хугацаанд төрөл бүрийн одоо подкастууд, тийм бяцлаглуудаар ер нь их нэлээд явдаг байсан. Тэгээ бодлын эзэн подкастыг сонсоод нэг сүүлийн 4-5 сар болсон байна. Тэгээд ингээдээ агшийн нөгөө сургалтын талаар подкастыг сонсоод тэгээд хөтөлбөр 8-д орсон байна. Тэг энэ талаар сонирхож эхлэхэд амьдралд чи ямар нэгэн тийм үйл тохиолдлууд нөлөөлсөн үү эсвэл өөрөө зөнгөрөөл ингэж сонсоод эхэлсэн байсан уу? Тэг ер нь зөнгөрөөл сонсоод эхэлсэн байсан. Ер нь 18 оноос хойш ч юм уу ер нь л энэ талаар ингээл яг юу юм бол гэдгээс олохгүй ингээл төрөл бүрийн зүйлүүд сонирхоод ингэж явсаар хагаад яг бодлын эзэн подкастыг сонсоод яг за миний хайгаад ирсэн юм энэ юм байна гэдгээ ер нь л яг ойлгосон. Зүг. Тэгээ ер нь подкаст сонсоод ингээ явахад арай нэг өөрчлөлтүүд чамд мэдэгдсэн үү? Илүү тайван болсон юм болов уу? Илүү тайван хоосон болсон юм шиг санагдаад. Зүг. Янз бүрийн гинтийн юм нэг огцом дууралдаг ч юм уу те. Сэтгэл хөдлөлүүд нь намжиж ирсэн юм уу те. За тэгээ манай хөтөлбөр 8-ын сургалтанд орж ирээд ямар хөө сэтгэл төрсөн бэ? Хөтөлбөр 8-д орж ирээд яг өмнө нь яг мэдгүй байсан ч юм уу альсгүй яг төсөөлж байгаагүй маш олон ангийнхнаасаа багш нараасаа ч юм уу тий төсөөлж байгаагүй бүр ингээд төсөөлөлдөж байхгүй яг хайгаад исэн тэр зүйлүүдээ яг боддоор хараад мэдрээд хамтдаа суралцаад явсан. За манай Аз Жаргал маань ерөөхдөө богино төвчөн товч гарч тийм ээ. Тэ. Ингэж ярил хоёул ингэж подкаст их богино болох шинж. Тийм байна. Тэгээд хичээлийн явцад ухаарч мэдсэн одоо сонсогчдод танилцуулъя гэсэн. Эсвэл чиний яг өөрөө ч нэг сэтгэл төлцсөн юм гэвэл сэтгэл төлцсөн. Илүү л ер нь тэлэх хэвээр яг одоо байгаа ингээд өмнөх туулсан тууллууд юм уу өмнөх ойлгосон ухаарлууд сонсож мэдсэн бүх зүйл болохоор ерөөсөө хангалтгүй. Өнгөж нэг уулын бэлд байгаа юм байна гэдгийг илүү мэдэрсэн гэх юм уу? Илүү их ухаарах, илүү их ухамсараад хэлэх, ойлгох, бусдыг багтаах, ялгуур үзэлгүй байх гэж зөндөө олон тийм одоо илүү гүн гүнзгий болох, илүү их суралцах ёстой юм байна гэдгийг улам ухаарад байгаа. Нөгөө мэдхгүйгээ улам их мэдж байгаа юм. Өмнө нь л болохоор яг бүгдийг нь өөр нь ойлгоцсон юм шигтэй ер нь энэ л юм биш үү? Одоо ингээд ингээд байгаа юм биш үү? Айгүйх мэдэмхий хэрэгч байсан юм бэл. Одоо болохоор яг ердөөсөө нэг уулын бэлд байгаа юм байна гэдгийг улам илүү ойлгож байгаа. Тэр цаана шүү том юм байна тий? Өшөө илүү одоо ухамсарын төлөлт өшөө илүү бусдыг зүрх сэтгэлдээ багтаах өөрийнхөө одоо үр хүүхэд ээж аавтаа яаж ханддаг шиг бусад бүх хүмүүст юм ялгуур үзэлгүй хандах. Тэр их одоо улам илүү өргөн цар хүрээтэй зүйл байгаа юм байна гэж ойлгоод байгаа. За ингээ хөтөлбөр маань ингээ дуусчлаа тий. Аз Жаргал маань одоо өөртөө одоо хөтөлбөр дууссаны дараа яаж ажиллаж байна? Одоо л нөгөө хөтөлбөр дууссан ч гэсэн бидний нөгөө контент хичээлүүд тэг хөтөлбөрийн хугацаанд орж исэн нөгөө онлайн хичээлүүд бүгд татгалаастай болохоор тэднийг ер нь дахин сонсоод илүү их ухаарлах, ойлгох өдөрт ер нь тэрнтэйгээ байнга ажиллаж байгаа. Тэгээ мэдээж хоёрдугаарт нь болохоор одоо өргөөн дээр болж байгаа биед одоо сургалтууд үйлүүдэд илүү их оролцохыг зорж байгаа. Тэгээ гуравт нь бол мэдээж яг өөртөөгөө ажиллах, өөртөөгөө төвлөрч суугаад ажиллах тэр гэсэн юм 3 замаар ер нь л ажиллаж байгаа. Ер нь багш одоо ингээд ажиллаа явж байхад өөртөөгөө ингээд ажиллаад илүү их тэлхийн тулд өөрийнхөө одоо кацаанаас гарах тий сүйдэртэйгээ ажиллах гэдэг юм одоо тэрнтэйгээ бид нар ажиллаж дараагийн одоо түвшинлөө хэмжээс рүү архина гэдэг чинь. Тэгэхээр энэ тал дээр таны одоо зөвлөгөө, туршлага тэр талаар та ярьж өгөөч. За.
Ер нь манай подкастуудыг сонсдог байх тий. Өмнөх подкаст дээр нөгөө сэтгэлийн шарх хангах нь гэдэг нөгөө одон манай их тогштой цуг ярьсан байгаа. Тэрнэр ерөөхдөө нөгөө хүүхд насны шарх травмад болоод одоо бидэрт яаж нөлөөлдөг талаар ерөөхдөө ярилцсан. Тэгээ сая чиний асуудаг сүүдэр талаар бол яриг сүүдэрч ерөнхийдөө нөгөө ерөнхийд нь доод түвшний одоо хүмүүсийг доод түвшний зүйлүүдэд татж байгаа юм байгаа та. Гол нь нөгөө хүмүүс төр сүүдэртэйгээ сайн ажиллахгүй байгаа болохоор яг дээдлийн төр ухаах хүмүүстэй шилжиж чадахгүй тэрнтэй гацчаад байна гэсэн үг. Ер нь инженеэр хэлбэл хүмүүс ч нөгөө дотроо одоо нөгөө өөрийнхөө янз янзын одоо жишээл нэг атаархал ч юм уу те. Тэгээ эсвэл уур бухимдал ч юм уу янз янзын тэр хүслүүдээ одоо гаж гэх юм уу хүмүүст одоо хэлвэл шоолох хахтаж гэсэн тийм хүслүүд ерөнхийдөө дотор ингээд дарцсан байдаг. Тэрийг нөгөө ил гарахгүй ингээд өөрийгөө хамгаалаад дарцсан байдаг. Гол нь нөгөө тэрийг хүмүүс гаргаж ээж тэрийг ухаарч ээж тэр дээдлийн ухаах хүнсрүүд маань ингээд орж ирдэг юм байна. Карл Юнг гэдэг эртний сэтгэгчийн хэлсэн үг байдаг шүү дээ. Та ингээд сүудэртээ ингээд удирдуулаад яваад ивэл одоо та ерөөсөө амьдралаа удирдахгүй. Тэр чи одоо таны ингээд хувь тавилан болно гэд хэлсэн байдаг шүү дээ. Тэгэхээр сүудэртэйгээ маш их ухаарч тэрнтэйг ажиллах хэрэгтэй байгаа юм байна. Тийм. Ер нь сүудэртэйг ажиллах талаар чи юу гэж бодож байна? Сүудэртэйг ажиллах дээр одоо нэг генийн дэлгүүр дээрээс одоо бид нарт ингээд сүудэр тий. Тэгээд бэлэг болон сэдигээ 3 төвшөнд дагаад байгаа шүү дээ. Өмнө нь болохоор ингээд сүудрээ би одоо сүудрээ ингээд бодохдоо би угаасаа л ийм хүн юм байна гэдэг байдлаар тий. Одоо би угаасаа л ер нь одоо нэг бүр хос болтолыг би угаасаа л ийм хүн гэж боддог байсан бол одоо болохоор нөгөө нэг яаж ойлгож байгаа гэхэлэр энэ сүудрээ би өөрөө ингээд ажиллаж чадах юм бол ард нь юм бэлэг байгаа юм байна. Мөн сэдирүү бас хуургаж болох юм байна гэдэг юм бас илүү их тийм өөдрөг болсон гэх юм уу. Өмнө нь болохоор ч за сүудрээ хүлээн зөвшөөрсөн. Угаасаа л ийм хүн гэдэг тасан цогцох байдалтайсан бол одоо энийг би илүү яаж хувирах уу, яаж ухаарлаа аваад одоо бэлэг сэдирүүгээ хүрх вэ гэдэг юм хичээл зүтгэлтэй өөртөөгөө илүү их ажиллаж байгаа. Тийм. Тэг ер нь сүудэртэйг ажиллах талаар тэр генийн дэлгүүр ном маш их хэрэгтэй тий. Яг өөрийнхөө яг нөгөө кодын дагуу гаргацсан байдаг болохоор бүр илүү амар яг нөгөө тухайн хүнийхээ тэр дэн хэд суусан тэр эсийн төвшөнд хүртэл одоо оны байрлалаар шилтгаалаад төрсөн он цагаар ингээ хөөгд гаргацсан байдаг. За тэгээд сонсож байгаа хүмүүс тэгэхээр сүудэр гэдэг маань бид нар одоо сүудэрээ ажиллая гэдэг маань эхлээд нөгөө сүудрийг таних хэрэгтэй тий. Одоо эсвэл янз бүрийн сэтгэл хөдлөлөө ингээ бичдэг ч юм уу тий. Өнөөдөр яагаад би юм сэтгэл хөдлөлтэй болчиход байна? Энэ яг миний сэтгэл хөдлөл мөн үү? Эсвэл өнөөдөр уулзч учирсан хүмүүсийн сэтгэл хөдлөл юм уу? Өнөөдөр надад юу тохиолдлоо гэх тий. Тэг ингээ төвлөрч үзээд энэ ч надаас гарсан сэтгэл хөдлөл байна. Энэ уурч надаас гарсан байна. Би ингээ дотроо ингээ цугалтаад байгаа юм байна. Миний мэдрэмж байна гэж барьж авал. За тэгээд надад яагаад ийм мэдрэмж төрөөд байгаа юм болоо тий? Юунаас болоод би энэ мэдрэмжүүд минь бүр күндэн байгаад байгаа юм бол гэ тэр талаараа нэг жоохон бодоод тэрнтэйгээ нөхөрлөөд тэр чинь одоо тэр болгон сүудэр чинь таныг дээшээ өгсөх ингээд шатнууд байгаа байхгүй юу? Тэр сүудэр дээр өгсөж ижил дээшээ гарна гэхээс зүгээр гэхээрээ дээрээс бүх хумсар орж ирээд шууд дээш ингээд хөрөө явчихна гэж байхгүй тий. Тэгэхээр бид нар доотлын тэр сүудэр тал дээр илүү тэднэрээ хайрлаж ойлгож тэгээд ухаарад баг багаар ухаарлаа авч явсаар хагаад тэгээд тэр дээшээ сүудрээ ойлгодог болчих нөгөө сүудэр маань дахиад бүр дээшээ одоо дооц гэж ярил дийц болоод хувирчих шинэ тий. Тэгээд яваад байгаа. Тэгэхээр эхний ээлжинд би та нэг завсар аваад тэгээд сүудрүүдээ байнга ингэ тавтагтаад хүн анзаарахгүй яваад байдаг болохоор нэг бичээд үзээч гэдэг зөвлөмжийг хэлмээр байна. Бичээд ивэл дараа нь ийм сүудэр гарч ирж шүү дээ. Тэн дээр ингэсэн шүү дээ гэдэг. Дараа нөгөө хүн чинь нөгөө мартахгүй тэрийгэ дахин санаад ахаар явандаа тэр нь бүр нөгөө сүудэр чинь ингээд нөгөө сүудрээ таньж авч байгаа шинэ тий. Ер нь чи өөртөө ажиллахад ямар сүудэр чамд байсан бэ гэж харахад өнгөн үзэл. Өнгөн үзлээ 12-ны. За. Өнгөн үзэл 6-гийн нөгөө зөрчил. Ер нь бол айгүйх байсан. Тэгээд зүйлд өнгөн үзлийг номноос уншихаас гадна нөгөө нэг багшийн нөгөө тайлбарлсан контент хичээлээс үзэхлээр илүү ингээ гүн гүнзгий ухаарл авсан гэх юм уу. Яг одоо тэнгуут илүү өнгөн үзэл дээр ажиллаад илүү анхаарад орж ирсэн одоо тэр бодлоо за энэ яг өнгөн үзэл шүү гэдгийг ингээ таниад өмнө нь шууд ингээ гаргадаг байсан бол одоо болохоор гарахгүйгээр дотроо
Ингээд зогсоогоод за энэ өнгө үзэл шүү гэд ингээд хаадаг болсон байгаа. Илүү тэрийгээ таньдаг болсон байгаа. Энэ миний өнгө үзэл явж шүү тэгээд тий. Тийм яг ингээд бодол ороод ирэнгүүт энэ өнгө үзэл байж шүү. Энд ингээд би бүр мэдэхгүй шүү дээ тий. Ингээд таниад ирэхээр дараа нь тэгж бодолж орохгүй зүгээр тэр маань ингээд урсаал тэр өнгө үзэл нь бүр ингээд алга болоод тэгээ бэлгэн нь юу байлаа өнгө үзэл нь ялгарлал яг хэрэгтэй үед нь хэрэгтэй цагт нь одоо хэлж чадах. Тэр ялгарлал нь нөгөө бидний бододог ялгарлал биш тий. Тийм. Эсрэгээр яг эсрэгээр ялгарлал гэж сонсохоор яг юм сүүдэр юм шиг ирнэ. Яг утгыг ингээ ухаад үзэхлээр бэлэг багхгүй. Тэгэхээр бид нар ерөөхдөө ухамсараад тэлхийн тулд одоо энэ орж ирж байгаа сүүдэр гэдэг энэ мэдрэмжүүдээ ингээ автаал яваад байвал хизээж дуусахгүй эргэлтэйлэн тий. Тийм болохоор бид нар бүр ингээ ухамсар дээрээ төвлөрчиж тэрийг засан. Тэгэхээр ухамсар гэхэр нөгөө хүмүүсийн тэр оюун ухааны ухамсар бол биш тий. Энэ нөгөө сүнсний чадамжны бүр дээд сүнснийхэн ухамсартай төвлөрж байгаад тэгэхэд нөгөөдгөө бодоод зүйл энэ чинь шал өөр гарц гаргалгаа болоод явчихдаг. Тэр мэдрэмжэн дээрээ ингээ шаналхгүй автахгүй энэ чинь нэрээ ийм юм биш тий гэд тэргээ танилцах тэр онцныхон түлхүүрийг өөрийнхөө ухамсараас гаргаад авах гэсэн үг л тий. За нөгөө нэг юу гэсэн бэ? Сүүдэр зөрчил. Ер нь зөрчилддөг байсан уу? Харилцаан дээр өмнө нь айгүйх зөрчилддөг, зөрчил айгүйх үүсдэг байсан. Зөрчил уур бухимдал. Тэгээ ер нь сүүлийн үед болохоор би ингээ бүгдийг ингээ намж хагаад одоо яг энэ сүнслэг замаар явснаас хойш илүү их намж хагаад тайван хүлээн зөвшөөрөх гэдгээ илүү их ингээд дадал болгоцсон гэж ойлгоод байгаа. Гэтэ яг ингээ номоо уншаад одоо явах дээр бас байгаа юм шиг. Тэгээ бүрэн арилаагүй, бүрэн тавьж явуулаагүй юм шиг санагдаад. Одоо энэ хүнтэй зөрчилдөг нь арай багасж байна. Ер нь бол нэг зөрчил үүсдэггүй шүү дээ. Зөрчил үүсдэг. Өмнө нь бол тэгж үүсдэг гэсэн үг. Өмнө нь бол ангууд зөрчил үүсэхгүй байсан ч гэсэн дотроо үл хүлэн зөвшөөрөх ч юм уу те. Бухимдах ч юм уу. Гаднаа илэрхийлэхгүй ч гэсэн илүү дотроо бухимдах ч юм уу. Тийм байдлаар илэрдэг байсан бол одоо болохоор зөрчил үүсэх нь ер нь бол байхгүй болсон. Би ингээд чамайг харахад айгуу тийм дараахан өөрөө тэгж нэг сөрүүлцдэггүй. Дарагдмал шин чанартай байх гэж одоо тань л тоо. Тийм өөрөө ингээд дарагдмал байхаар нэг сөрүүлцдэг хүмүүс маань яг тэр хүн дээр ирж нэг хамаг эрчим энерги ингээд гаргадаг. Нэг тэрийг ингээд мэдрээд байдаг. Өөрөө гарахгүй ирнэ тэрийг мэдрээд байдаг ч юм уу. Тэр нь улам мэдрээд ингээд сорон задал татаад. Тэр хүн чинь очиод дахиад нэг сөрүүлцдэг хүн дээр очивол тэр эрчим бүр зодон янз бүрийн бүр ингээд айхтар болно шүү дээ. Тэгэхээр наад жаргал дээр очиж чад энэ нэг гарах гэдэг юмнуудаа гаргах чийдэг. Тэ? Тэрийг очиод шүү. Харин чи өөрөө дараа нь тэрийг ингээд гаргаад хуургаад тэрэнд нь тэгээд дарагдахгүй. Яг хэлэх үед нь өөрөө ингээд хэллээд байвал та хоёр чинь тэр сөрөлцөөд исэн хүмүүс жоохон буулт хийгээд чи ингээд бүр дарагдахгүй баг зэрэг ингээд сөрөлцөөд баг зэрэг ингээд өөрийгөө дэвшлээд ирэхээр та хоёр чинь нөгөө баланс нь тэнцвэрчээд ирэхээр тэнцвэр нь явагдаад эхлэхээр тэр хүн чинь дахиж ингээд ирж чамд нэг контактлахгүй. Ойлголцсон гэсэн үг шүү дээ бас. Тэр хэд бас дараад ойлгоод ингээд дараад яваад ч болохгүй нь шүү дээ. Энэ одоо ингээд хүмүүсийг хараад тахад дарагтмал сөрөлцөөчгээд одоо энэ номнууд дээр байгаа тий. Экстраверт, интроверт гэдэг. Тэр тэднийхээ нөгөө балансыг тааруулж хэд ингээд дарагдаад байна уу, хэд ингээд сөрөлцөөд байна уу гэд тэрийг аявих анзаарч явах хэрэгтэй. Тэгээд тэр сүүдрийн ард одоо миний энэ сөрөлцөөд байгаа сүүдрийн ард юу байна гэдгээ сайн бодох хэрэгтэй. Яг гэвэл одоо уурлаад байвал тэрний ард аявих өөртөө зовж байгаа өвдөлтүүд байгаа дээ шүү дээ. Атаархаад байвал тэр хүн цаана нуугдсан гаргаж ирээгүй чадамжууд нь нуугдсан байгаа тань. Гэт бүх тэр өөрийнхөө юмнуудаа ингээд ажиллаад үзвэл тэрнийхээ ард ингээд өөрийнх нь мдээгүй ашиглаагүй тэр чадамжууд нь нуугдаа тань л та. Одоо сүүлийн үед ингээд хүмүүс маань ингээд анзаарч байгаа бол зарим нэг хэтэрхий дарагдаад байна шүү дээ. Тэр дарагдж байгаа хүмүүс маань болохоор сүнс нь өөрөө ингээд ширээгүй ингээд сүнс нь өөрөө бүр ингээд өөрийнх нь чадамж мэдхгүй байгаа тань. Харин эсрэгээр ингээд бүр хүмүүсийг дараад ингэж байгаа хүмүүсийн сүнс нь бол нэг талаараа заримных нь ингээд сэрчээд тэр чадамжууд нь бүр гарч ирээд тэгээ зарим талаар ярьж байгаа бүгд биш. Харин тэрийг өөрөө өдөрдөж чадахгүй. Тэр өөрийнх нь чадамжуудаа өснийх нь чадамжууд бүрэн таниагүй. Тэрийг зүү зүйл рүү гаргаж ирч чадахгүй болохоор нөгөөтөө ингээд хүмүүс рүү ингээд цацаад байна. Тэгэхээр ер нь хамгийн эхлээд ажиглал хэрэгтэй байгаа зү тийм ээ. Тийм. Танай гэр бүлийн хувьд ер нь энэ талаар юу гэж боддог вэ?
сүнслэг сэргэлтийн талаар. Гэр бүлийн хувьд яг би тэгэл баг багаар мэдээлэл өгөөд ер нь яваад байгаа. Одоогоор бол яг энэ талаар яг гэр бүлийн хувьд л яг нээлттэй ярилцаад ч юм уу тэгж байгаа зүйл байхгүй л байна. Гэтэ ер нь бол намайг нэг ийм зам явгаар яваад байгаа, ийм сонирхдаг гэдэг ер нь бүгд л мэдчихэж байгаа л та. Тэгээд ер нь сүнслэг сэргэлтээр ингээд яваад ингээд сүнслэг сэргээхэд гэр бүлийнхэндээ ч гэсэн ер нь нөлөөлөд эхэлдэг. Бага. Тэр нь болохоор гэхдээ шууд ингээд энэ ингэдгээ гэд ингээд хэлэхээс илүүтэй цаагаар одоо сүнс ажиллаа хийнэ гэдэг юм уу? Тэгээд тэднийхэн зүн сонгоор зүуд нойроор тэгээ ингээд ерөөсөө юу ингээд орж ирдэг. Тийм ухаарлууд мэдрэмжүүд нь орж ирээд тэгээ илүү ойлгодог болдог. Сүлдээ чи нөгөө төх рүүгээ явахгүй мó та гэд бүр ингээд хэлдэг ч юм уу те. За тэгээд сүудэртэйгээ ажиллаж эхлэхэд эхлээд хүмүүс аюу их зориг шаарддаг. Тэ? Тэгвэл яг нэг сүудэрч аюу хэцүү шүү дээ те. Тэрийг ингээд бодохоор юунаас олж ингээд энэ сүудэр гараад ирэхээр аюу хэцүү хэцүү бодогдчих тэр чинь те. Өөрөөх нь дахиад нөгөө уурн бүх юмд нь натаархлан тэр бүх юм төрний агаар ер нь би юм байх шүү. Угаасаа тэдрэл буруу шүү тэгэл. Тэг өөрөө нөгөө толин тусгал гэдэг юм мэдхгүй. Бус руу хараад тэдний буруу шүү гэд бус руу хараад идэх те. Өрлөг багт хэцүү. Эхний ээлжин тэр сүудрүүтэй бүр ингээд гүнзгий орох ингээд юм зоригтой байх хэрэгтэй гэж хэлмээр байна. Тэгэхгүй бол одоо сүудэртэйг ажиллахгүй